Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дэвшиж байгаа нэр бүхий хүмүүсийн зүгээс хэвлэл мэдээллийн хэрэгслэр иргэн чулуудаг офшор данстай түгэрэ гүйлгээ хийснэ тогтоогдож байна гэсэн мэдээлэл хийгээд байна. Энэ асуудалд хариулт өгөх зорилгоор нийслэлийн арчсан намын хуулийн зөвлөх Батцогт болон чулуудаан өнгөөлөгч Нямд орч нар өнөөдөр мэдээлэл өглөө. Монгол Улсын Үндсэн хуулийн 16-14 зааснаар гэм буруутай нь хуулийн дагуу шүүхээр нотлогдох хүртэл хэнийг ч гэмт хэрэг үлдсэн гэм буруутай тооцож үл болно гэж заасан байдаг. Мөн офшор компанитай байх нь Монгол Улсын иргэн хууль заасны дагуу гэмт хэрэг гэж заасан нэг зүйл залт байдаг байна. Гэтэл иргэн чулуудаа гэмтэн гэмт хэрэг үлдсэн мэтээр нийгэм тараан түгэж сонгуулийн зорилгодоо ашиглаж байгаа яваргүй үйл ажиллагааг даслан зогсоож энэ ажлыг гардан зохион байгуулж буй этгээдүүдэд хуулийн дагуу хариуцлага тооцоолохоор иргэн чулуудаагийн зүгээс цагдаад хандан гомдол гаргасан гэдгийг түүний өмгөөлөгчд өнөөдөр мэдгдлээ. Чүүчиг юу гэж байна гэхээр офшор данстай мэтээр нөгөө телевизийн эж Монгол эжийн ТВ-ийн ясын компани асуудлын офшор данстай гээл тайлбарлаад ийм буруу зөрүү мэдээллүүдийг гүтгсэн байдлаар офшор данс нэгч байхгүй. За үүнтэй холбогдуулан хаулт дүрийн цагдаагийн 200-р хилтэст бол гомд гаргаж байгаа маа. Энэ нь болохоор сонгуулийн тухай хууль заасны дагуу өнөөдөр нийт төвшөгч Б-цэр нь болоод сурчлагаанд бусдыг гүтгэх, доромжлох нэр хүндийн гутаах ийм сурчлагааны холбоотой асуудал явуулж болохгүй гэснийг бол зөвцөнтэй холбогдуулаа. Хаул дүргийн цагдаагийн хилтэст 2-р хилтэст бол гомдол гаргаад өнөөдрийн байдлаар цагдаагийн байгуулт хандсан байна. Улмаар гомдлоо юу гэдэрч байна гэхээр 7-р зүйлийг зөрчсөн тохиолдолд нийт хатуудах нисэн чагсаалтаас хасуулах хамжиг авч өгөөч гэсэн. Иргэн чулуудын 2011 оны 6 сар Сингапур улсын Mossack Fonseca нэртэй хуулийн этгээд байгуулах үйл ажиллагаа эрхэлдэг компаниар дамжуулан олон улсын хувьдрмын дагуу Strategic Mines INC хувьцаат компаниг байгуулсан бөгөөд энэхүү компаниг 2013 онд татан болгосон байдаг юм байна. Уг компани үйл ажиллагаа явуулаагүй насаараа ямар нэгэн гүйлгээ хийгээгүй болохыг Британий Virgin арлуудын санхүүгийн үйлчилгээний хороноос албан ёсоор нотолсон байна. За одоо энэ цэрин гэдэг хүн бол би зориулж өөртөө нэг хэдэн үглийг шодчих. Өнөөдөр дайнд болоо. Энэ хүн одоо өөрөө ойлгодгоо хүний хэлсэн ярьсныг ойлгодгоо бичиг бүсгэ тайлагдаагүй боллоо. Гэхдээ ард иргэдийг ингэж одоо дормжил болохгүй. Хүний одоо олон болсон тохиолдолд засаг агаар одоо Батуул гэдэг хүнийг сонгоно гэдэг ингэ ярьж хахад тэрийг мушгиж гуйлаад эсвэл ойлгохгүй хүний хэлсэн ярьсан үгийг ойлгодгоо энэ мэдлэг чадвар боловсрал муутай араа дэлгэнт болоод одоо ард иргэдийг бас өөршгө адилхан гэж ойлгоод ийм мэдээлэл бол цацаа явж байна. Энэ бол хууль ус юм аа. А тэгээд ёо он Батуул дагыг бол энэ сурчлагатай холбоотой мөн түүний хүүгийн офшор данс гэсэн зохиомжтой зүйл гаргаж ирээд үүгээр бол бүтэн дормож байгаа. Гүтгэгчд иргэн чулуудаг нэг үш нилээд офшор данстай юм байна. Ингээдтэй Монгол телевизийн мэдээ гэж өндөс олголоо гэжээ. Гэтэл бичлэг дурдж байгаа асуудлын талаар өөртөө санаанаасаа үг зохиож тэр дунд огт ярагдаагүй офшор данс гэх нэр томьёог ашиглан бусдыг гүтгэн гүчирдэж байгаа нь баримтаар нотлогдож байгаа юм аа. Учир нь телевизийн мэдээнд дурдтагдсанаар бол чулуудаа өөр нэг офшор компани хувьцааг худалдаа авсан байна. Панамын баримтуудаар гэсэн компаниудтай түүний нэр холбогдоод байгаа нь анхаарал татаж байна гэсэн байдаг байна. Тэр Монгол HTV-гээр гарч ирсэн нэвтрүүлэг болон миний үйлчлүүлэгчийн зүгээс би бол найзтайгаа Сингапурд бол 2011 онд офшор компани байгуулж исэн гэдэг асуудлаа ярьсан. Түүнээс бус офшор дансны асуудал ах тэрэг. Монгол HTV телевиз дээр өнөөдөр нэр бүхий офшор компанитай холбоотой асуудал ярьж байхад та бүхэн одоо эргэд хараарай. Улаан цай офшор компани гэж ярьж байхад нөхөр бол офшор данс гэдэг юм. Иргэцүү нэр томьёороо компани хуулийн этгээд данс хоёрч нь ховид иргэцүү хувьд ялгаатай зүйл шүү дээ. Тухайн хүний нэр төр алдар хүндэд хинч халдаж өөрийнхөө явцын эрх ашигт нийцүүлэн гутаан доромжилж сонгуулийнхаа компани ажлын өрөөнд өөрийн нэр үндэ өсгөх хэрэгсэл болгох эрхгүй болохыг дахин мэдэгдэж байна гэсэн юм аа.